Сайн байцгаана уу? Өнөөдөр Interact Club-ийн нэг дугаарт тавтай морилно. Намайг болортой гэдэг. Би намайг Амарлан гэдэг. Тэгээ өнөөдөр бид бүгдэнд нь хамаатай зүйл бол хүүхдүүдэд хамгаалах тухай ярина. Энэ удаагийн дугаарт бид хүүхэд хамгааллын янз бүрийн талуудыг судалж, хүүхдийн аюулгүй байдлын талаар илүү сайн өмүүлэгч болохоор тань туслах практик зөвлөмж тэг ойлголтыг өгөх болно. Энэ тулд хүүхэд хамгааллын яад ийм чухал сэдв байдгийг ярилцъя. Хүүхдүүд маань бидний ирээдүй бөгөөд тэдний бие махбодын болон сэтгэл санааны аюулгүй байдаг. Энэ зөвхөн ёс суртахууны өөрөөдөдийгөө дэлхийд даяар янз бүрийн хууль тогтоомж конвенцэнд тусгагдсан байдаг. Хүүхдийн эрүүл мэндэд хүүхэд хамгаалах зайлшгүй чухал. Үүнд хүчирхийлэл, гайхамшиггүй байдал, бие махбодын аюулгүй байдал, сэтгэл санааны сайн сайхан байдал, боловсрол, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, боломжийн бүтэмжийн хангах зэрэг багтана. Бид хоёр өнөөдрийнхөө ангаар болохоор 3 гол олчилж ярина. Нэг нь болохоор хүүхдийн тэрлэхэл, хоёр дахь нь болохоор бэлгийн хүчирхийлэлтэй, гурав дахь нь болохоор гэр бүлийн хүчирхийлэл ярилцсан. Хамгийн эхлээд дээрлэлтэй яриа. Дээрлэх гэдэг нь хүмүүсийн эсвэл хэсэг хүмүүсийн эсрэг үг, үйллээ давтан тэр нь санаатаагаар зовоож бидний сайн сайхан байдалд эрсдэл учруулахыг хэлнэ. Эдгээр үйлдэлүүдийн хөвчлэн хэн нэгэнд илүү нөлөө, эрх мэдэлтэй эсвэл өөр хэн нэгний сул дорой арчаагүй мэт сэтгэл төрүүлэхийг хүсдэг хүмүүс хийдэг. Одоо сургууль дээр хүүхэд дээрлүүлж байгааг харах ч юм уу эсвэл гадуур ч гэсэн болж байгаа зүйлийг харахтаа өөртөө хоолойг ашиглаж багш нартаа хэлэх ч юм уу ээж аваагаа оролцуулж болно. Иймэр димэн төрчихөж байгаа хүүхдүүдэд одоо юу хийж болох вэ гэдэг аргуудыг хэлье. Миний хэлсэн шиг өөртөө хоолойг ашиглаж болно. Тэгээ хоёр талаар одоо мэдээллийн механизм бий болгох. Сурагчид одоо дээрлэх гэмт хэргийн талаар мэдээлэх нууц юм уу? Аюулгүй мэдээллийн систем ер нь явбал маш сайн. Яг гэвэл одоо иймэр димийг илүү нухацтай авч цаг алалгүй ингээд шалгаад хүүхдүүдээс сонсох юм авчаад тэгээ дээрлэлт өртөж байгаа хүүхдэд илүү туслахаар арга бол. Ер нь бол хүүхдүүд бас онлайнаар их олон дээрлэлтэд уулзж байгаа. Юмд сурагчид одоо хариуцлагатай онлайнаар хүмүүстэй харьцаж өөрсдийнхөө камер юм уу янз бүрийн хувийн мэдээлэлээ хамаагүй задлахгүй. Тэгээ ер нь дээрлэлт иймэрт юм өртөж байгаа бол эртнээсээ хариуцлага аваад ойрхон үндэ хэлж ер нь дэмжлэг авсан дээрээ. Одоо дээрлэхээс урдчлан сэргийлэх нь байнгын хүчин чармайлт бөгөөд одоо хүмүүр хүндэтгэл өрөвдөх соёлыг бий болгохын тулд төлөвлөгөөнөөрөө хамтран ажиллавал сургууль эсвэл хамт олонны дунд дээрлэх явдлыг арилгахгүй бол бидний сэтгэл санаа эднэртэй маш өндөр хөндлөлнө. Одоо гэр бүлийн хүчирхийллийн тухай ярина. Хэрвээ хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа эсвэл гэр бүлийнх нь хүчирхийлэлд өртөж байгааг мэдсэн бол өөрийгөө хамгаалах арга хэмжээ авч тусламж хүсэх нь маш чухал юм. Гэр бүлийн хүчирхийлэлд өртөх үед юу хийж чадах вэ гэдэг би одоо ярих чинь. Нэгт аюулгүй байх. Хүүхэд нэн тэргүүний зорилт бол аюулгүй байдлыг хангах явдал юм. Бид хүчирхийллээс өртөхөөс зайлсхийж боломжтой бол гэр дотроо төгжээтэй өрөө эсвэл итгэлтэй хөрш найзынхаа гих мэт аюулгүй газар хайж олгох нь хэрэгтэй. Хоёрт тусламж дуудлага. Хэрвээ хүүхэд уцтай бол хэн нэгний аюулгүй байдалд шууд аюул учирсан гэж үзвэл 102 эсвэл өөрийн улсын яаралтай тусламжийн дугаар руу залгах хэрэгтэй. Операторт нөхцөл байдлаа тайлбарлаж тусламж гуйх хэрэгтэй. Гуравт насан турш хүнтэй холбоо барьж болно. Хүүхдийг багш, сургуулийн зөвлөх, дасгалжуулагч, хамаатан садан гэх мэт насан турш хүнд холбоо барьж тэднээс байдлаа тайлбарлаж болно. Тэд дэмжлэг үзүүлж зохио харах хэмжээ авахад тусалж чадна. Сургууль дотор болохоор хүүхэд та сургуулийн зөвлөх эсвэл багштай хүчирхийллийн талаар ярих хэрэгтэй. Энэ хүмүүсүүд нь танд туслах үйлчилгээнд хандахад тусалж чадна. Дөрөвт баримт бичиг эсвэл нотлох баримт бүртгэх нь амар чухал. Хүүхдийг хүчирхийлсэн тохиолдлууд тухайлбал он сар өдөр цаг болсон үйл явдлын дүрслэл, гэмтлийн хэрэг, зураг гэх мэт тэмдэглэл өгтлөхийг дэмжиж байна. Гол ёсны арга хэмжээ авах шаардлагатай бол энэ баримт бичиг чухал болно. Тавт холбоо барих нь амар чухал. Тэмдэглэлийн үед сэтгэл санааны дэмжлэг үзүүлж тусалж чадах найз нөхөд эсвэл насан турш хүмүүсүүд дэмжлэгийг асуух маш чухал.
Хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл нь тэдний буруу биш гэдгийг ойлгох нь чухал. Бөгөөд хэзээ ч насан турш хүний хүчирхийллийн төлөө хэзээ ч хариуцлага хүлээх ёсгүй. Хүүхдийг аюулгүй байдал, сайн сайхны байдлыг нь хангаж чадах насан турш хүмүүс эрх баригчдаас тусламж тэмцэл авахыг дэмжиж байна. Хэрв та хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байна гэж сэжиглэж байгаа бол энэ тухай дүүргийнхаа хүүхэд хамгаалтын хаал эсвэл эрх бүхий байгууллагт мэдэгдэх нь таны хууль ёсны болон ёс суртахааны үүрэг мөн. Таны үйлдэлүүд хүүхдийн цаашдын хор хүнөөс хамгаалах чухал нөлөө үзүүлж чадна. Одоо хүүхдийг бэлгийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх чадварчлах нь тэдэнд хувийн аюулгүй байдлын стратеги зааж сургах, бас хил хязгаарыг батлах итгэлийг бий болгох юмнуудыг ярья. Нийлээд хүүхдүүд зүүн совиндоо итгэсэн хамгийн сайн мэдрэмжээ сонсоод ямар нэгэн зүйл эсвэл хэн нэгэн тэднийг эвгүй байдалд оруулж айц төрүүлбэл эдгээр мэдрэмжүүдэд итгэж тэр нөхцөл байдлаас өөрсдөө зайлуулах нь маш чухал юм. Хоёрт болохоор хүүхдүүд зоригтой байж дуу хоолойгоо ашиглахад маш чухал. Эдгээр насанд хүрсэн хүнч гэсэн тэдний дургу таагүй мэдрэмж төрүүлдэг хүрэлцэх харьцагтай үгүй гэж хэлэх нь зөв гэдгийг та нар сайн ойлгох хэрэгтэй. Гуравт одоо зөвшөөрөл. Хүүхдэд одоо өөр хэн нэгэнд хүрэхээс өмнө дандаа асуух, зөвшөөрөл авах ёстой. Бусад хүмүүс бас муу адил хийх ёстой. Тэдэнд хүрэхийг хүсэхгүй байгаа бол үгүй гэж хэлж чадна гэдгийг ойлгох та нар дуу хоолойгоо ашиглаад тэгээд өөртөө хүрэх юм уу, өөр хүнд хүрэхдээ дандаа зөвшөөрөл авахыг зөвлөж байна. Дөрөвт итгэлтэй насанд хүрсэн хүмүүсүүдтэйгээ холбоо барих хэрэгтэй. Эдгээр насанд хүрэхчүүд нь хэзээ нэгэн цагт аюулгүй эсвэл эвгүй санагдах юм бол тэдэнтэй харилцахыг дэмжиж байна. Тавт онлайн аюулгүй байдал. Одоогийн үед бид нар амархан онлайнаар байгаа болохоор бидний аюулгүй байдлыг бүртгэх маш чухал. Хувийн мэдээлэл, зураг, видео танихгүй хүмүүстэй онлайнаар хуваалцахгүй байхыг дэмжиж байна. Онлайнаар хор хүннөөл учруулж болзошгүй нөхцөл байдлыг таних нь маш чухал. Тавт гадуур явахдаа бүлгээр явах нь маш чухал. Хүүхдүүдтэйгээ олон нийтийн газар найз нөхөд эсвэл гэр бүлийн гишүүнтэйгээ хамт байж сайн мэдэхгүй хүнтэй ганцаараа явахгүй байхыг нь зөвлөж байна. Одоо 7 буюу хамгийн сүүлжийнх нь одоо та нар өөрсдөө хоббиг өөрийн чинь гэдгийг илүү ойлгож тэгээд янз бүрийн хүмүүс юм уу хинч хүрч чадахыг хянах боломжтой гэдгийг өөрсдөө ойлгох хэрэгтэй. Тэгээ өөрсдийн бие махбодод хандахдаа эрхээ баталгаажуулах нь хамгийн чухал. Болроо аав ээжийн эзгүүд хэн нэгэн төлхөд таруулбал яах вэ? Чиний бодлоор намайг гэрт ганцаараа яхад хүн орж ирэх гэж оролдвол би шууд дээж оруугаа залгах. Мэдээж тэгсэн зөв. Эхлээд яаралтай аав ээж руугаа залгаж хэлээд дараа нь 102-т дугаар залгана. Цагтаад дэлгэрэнгүй мэдээлэл өгөх цаг хугацаанд нь хөшүүдтэй эсвэл аав ээжтэй яаралтай арга хэмжээ авах болж болно. За ямарлаа. Одоо лифт хүлээх зуур танихгүй юм уу нэг сэжигтэй харагдсан хүмүүс төхөөд хамт лифтэнд суух гэж оролдвол юу вэ? Хамт лифтэнд суух гэж ирж байгаа хүмүүсэд байгаа л би хамт суугаал явах бах та. Ер нь бол танихгүй хүмүүстэй хамт лифтэнд сууж болохгүй. Ер нь лифт рүү хамт орё гэвэл манай ээж аваа хоёр ирж байгаа гэж худлаач ярих юм уу? Би ээж аваа хүлээж байна гэж ер нь хэлээд ер нь татгалцсан дээр. Чамайг хүн дагаж авч явал чи яах байсан бэ болроо? Би бол нэг хурдан гүгээд ч юм уу? Ер нь найзууд руу бичих баха. Зөв шийдэл нь бол дэлгөөрлөө эсвэл өсчин ч юм уу нийтийн газар руу олон хүнтэй газар руу орж ээж авраагаа залгасан зүгээрээ. Ер нь танихгүй том хүн тусламжгүй байл та нар одоо юу ийх вэ? Ер нь ихэнх хүүхдүүд одоо мэддэггүй болохоор ингээд тэр том хүндээ туслах гэж их оролддог. Хамгийн гол нь тэр хүүхд нь одоо тэр хүний ямар хүсэлтэй одоо яг юу гэдмараа гэдгийг мэдэхгүй учраас ер нь зайлсхийж хурдан татгалзаад тэгээ холдож ирсэн нэрээ. Үнэхээр тусламж хэрэгтэй байсан хүн байвал насан туршсан хүмүүст хандна. Дөнгөж танилцсан хүүхдтэйгээ гэрт очиж болох уу? Энийн хариу бол танилцаад удаагүй хүүхдийн гэрт очих нь хатуу хориотой. Аав ээжийнх нь найз гэж өөрийгөө танилцуулсан ч хамаагүй. Дөнгөж танилцсан хүүхдийн гэрт мөн очиж болохгүй. Ятгаад байвал манай аав ээж ойрхон намайг харж байгаа гэж хэлээд татгалзаж болно. Ер нь гэртээ ганцаараа байхдаа хин хаалаа тайлж болох юм. Ер нь ихэнхдээ хүн хаалаа тагшвал хүүхдүүд очингуудаа хинбэ гэж ер нь асуудаг. Хэрвээ танихгүй
этгээд ч юм уу орох гэж оролдвол ер нь хүүхдүүдэд тодлоо ярьдаг болохоор хамгийн гол нь ээж автайгаа эсвэл яг орж ирэх гэж байгаа хүнтэй залгаж яг өөрсдөд мөн үү гэдгийг шалгасан дээр амарлаа. Чи танихгүй ах их ч чихэр авч болох уу? Би өлсөд агуул автсан шүү. Хүүшээ, өстө тэгж болохгүй штэ. Одоо танд хурш имээ ч юм уу тиймэр хүмүүсээс бол авч болно. Гэтэ бусдаар бол танихгүй хүнээс өстө хамтдаа юм уу тоглоом эднэр авч болохгүй шүү. Одоо ингээд бид хоёрын ярих юм өндөрлөж байна. Биесийн хувьд хэрв танд санаа зовж байгаа бол ямар ч багштай холбоо барьж болно. Тэг цаашилбал сургуулийн сэтгцэн эмчт цагт тоглох боломжтой.